guys, welcome back to Rich Tarot хөдөр. За тэгэхээр өнөөдөр хаваа бичлэг бүгдээрээ материн ордон төрсэн хүмүүсийнхээ 10 дугаар сарын ерөнхийлөлтэй байдлыг харцгаая. Хэрвээ таны нар, сар, мандалт болон Венус гарагтай материн ордонд байрласан бол энэ төлөв тань хамаатай гэсэн үг. А хэрвээ дэлхийг үдээ таны амьдрал тарахгүй байх юм бол та бас бусад ордуудынхаа байршлаар төлгүүдийн манд үзэж болох байгаа. За би уламжилж төсөө байгаа хүзрийнхаа энерги сайхан цэвэрлсэн байгаа бичлэг эхлүүлэхээс өмнө тэгээ бүгдээрээ өөрсдийнхөө бас энергиг өндөр вибрац авчирхайн тулд сайхан 3 удаа гүндгээ амьсгаа автахай төлгөө эхлүүлэхээс өмнө. За та гүндгээ амьсгаа авч байгаа таны шүнээ ингээд унтахад чинь одоо унтуулж чадахгүй толгойд чинь ингээд юм бодогдлоо байгаа сэтгэлүүд, мэдрэмжүүд, бодлууд, санаа зовьсон бүхэл зүйлүүдийг ингээд толгойноосоо сэтгэлээсээ авч хайж сэтгэлээ жоохон илүү хөнгөн, бие илүү хөнгөн болохыг бүгдээрээ оролццгаая. За. Хадад мэдээлэл авчирдаг захиусан тэнгэрүүд минь өнөөдөр холбогдож байгаа материн ордны хандад ер нь ямархуу зөвлөгөө мэдээлэл тэр хүмүүс маань өгөх вэ? 10 сард одоо карьер дээр нь ч юм уу, эрүүл мэндийн дээр нь ч юм уу, хайр дурлалын талбар дээр ч юм уу, аль талбар дээр дийлэнх одоо мэдээлэл гарч ирж байна. Tower гарч ирж байна. За таныг нэг өөртөө юусаа харж байгаагүй газраас ч юм уу хүнээс ч юм уу тийм харж бодож байгаагүй нэг тийм гинтийн үйл явдал болно гэж юм. За, King of Swords гарч ирчихээ. Three of Cups, Ten of Wands. Аа, за. Тэгэхээр 10 сард болохоор ер нь зарим материалын хамаа 9-р сард айгүй одоо өөрчлөлтөөс жоохон зүхтаадж ирсэн юм уу? Яг тийм өөрийнхөө нэрөөсө хараагүй мдэгүү үдсэж байгаагүй тийм газраас тийм хүнтэй уулзчихдаг юм уу те? Эсвэл миний амьдралд яаж тийм юм болов а гэж юм дуулаг алдахаар нэг тийм зам төл зүйл болж байгаа л да. Гэтэ энэ tower буюу одоо цамхаг гэдэг үгээр гарч ирснээр заавал тийм муу зүйл биш. Зүгээр яг үндэ бол энэ урт хугацаанда таны сүнс чинь өөрчлөн айгүй хэшигтэй хэрэгтэй зүйл болж идэг. Сүнсний хөгжлийн чинь дараагийн ахиж дэвшилт гарахад тэр заримдаа tower moment гарч ирэхэд хүмүүс яг хүн хүний өөртөөхөө нөгөө нэг сэтгэлийн тэнгигээ шалтгаалж болж байгаа зүйлийн бодол дээр сэтгэлийн нүгдэлт нь бас айгүй харилцан адилгүйлээ. Зарим хүмүүс одоо А гэдэг зүйл зарим хүмүүс тохиолдолд тэр тухайн хүмүүсийн сэтгэл нь маш их эмзэгдэг бол мөн ижилхэн А гэдэг зүйл өөр нэг хэсэг бүлэг хүмүүс тохиолдоход тэр бүлэг хүмүүсийн сэтгэлийн шаналл зовлон нь илүү бага байдаг ч юм уу те. Тэгэхээр яг харилцан адилгүй байгаа л та. Гэтэ яг 10 сард нэг дийлийн ихтэй материн ордынхаа гэг маань илүү сүнсийнхэн хөгжлийг нь одоо дээш нь ахиулах гэж ч юм уу таны мэлмиг 3 дахь нүдийг нээх нээхэд чинь илүү тус болох нэг тийм зүйл болно гэж байгаа байхгүй юу? Таны зүгээс ч тийм үйлдэл гинхэнэс гарч бас багтгүй. Тэгэхээр ийм гинтийн зүйл болоход битгий айгараа гэж би материн ордны хандаа үсэе. Тэгэхээр бидний амьдрал руу хизэж бидрийн дэг туулж чадахгүй одоо хэрэггүй зүйлүүд бидний амьдралд өрсө болдгоо бүгдээрээ яг үүндээ бол урт хугацааны доктортой байдал дээр бидний сүнсний хөгжлийн тусгийн тулд байдаг учраас та өөрөө одоо ингээ харанхуу хонглоор явж байгаа гэж өөрөө бодож байгаа ч гэсэн яг үүндээ бол ханхруу харанхуу хонгол нь яг жоохон хугацааных а тэгээд хонгол дуусахад одоо үүрдийн гэрэл хүлээж байгаа гэдэг ч юм уу айгу тийм эргээр одоо байгаа ситуацнаа харах юм бол айгу тань ашигтай гэж харагдчихэ. За тэгээд энийгээ дагаад 9 of Pentacles гарч ирж байгаа. Ерөнхийдөө 9-ийн Zeus гэдэг зүйл маань Zeus мөнгө санхүүтэй холбоотой байгаа. Тэгээд урт хугацааны доктортой байдалтай бас холбоотой. Ер нь бол айгүй тийм abundant буюу тийм баялаг, чинээлэг энергиг харуулдаг. Тэгэхээр энэ энергитэй байна чи гэж чинь айгүй мундаг байна. Тэгэхээр 10 сард нэг гэсэндээ зарим материн ордныхан маань айгүй шаргау хөдөлмөрснийхөө үр дүнд хүсэж байгаа тэр санхүүгийнхаа эрх чөлөөнд хүрэх бас магадaltaй байна те. Өөрийнхөө strength буюу хүчинд ингээд итгээд өөрийгөө ямар хүчин чадалтай бай, ямар resource бол буюу хүмүүсийг ямар олон одоо тий
хүмүүсийг таньж тэр хүмүүсээсээ бас тусламж хүсдэг ч юм уу, ямар ч л байсан маш олон танилын хүрээгээрээ хүрээнийхээ тусламжтайгаар санхүүг эргчлөө, илүү санхүүгийнхаа одоо байгаа шигтэй илүү дээшлүүлэх тийм боломж бас гарч ирж байна. Аа тэгээд perseverance буюу одоо юу л та нөгөө ямар ч юм ингээд амьдралын дагаад тохиолцсон гэсэн ингээд бууж өгөхгүй ингээд тийм хатуу чанга байдал. Аа тэгээд independence буюу ер нь хинээс ч тийм одоо тусгаар тогтносон хараат бус тэгээд тийм байдал харагдчихэйн. Угаас ер нь матер гэдэг чинь айгүй хүчрэхэг амьдан л да. Усан юу матер усан дотор одоо байхдаа яг уу нөгөө далаа цэрэг мэдээж байхгүй те, зүгээр далаан дотор хамгийн хүчрэг амьтан бол мэдээж shark байна те, shark. А зэгэд зүгээр далаагаас жоохон гүлхэн усны хаан бол матер угааса. Тэгээд ямар хүчтэй амьтан бэлээ гэх юм учраас ийм амьтнаар ингэж одоо хүрээлэгдэж байгаа ийм амьтнаар өөртөө тодорхойлуулж байгаа материалынхын нэг маань одоо гол мөн чанар нь гэсэн амьтнаа дагаад яг өгчрхөг байгаа гэж харж байна би. Тэгээд шугаса Capricorn буюу материалынхны хүмүүс маань айгүй career oriented хүмүүс байдаг. А одоо ажиллаа гэл те өөрийгөө бусдаас харат бус байх нь бол айгүй их шаргуу хөдөлмөрлөдөг хүмүүс. Тийм ч учраас ер нь амжилт гэдэг зүйл амархан хаалгыг нь төгшөж орж ирдэг юм шиг санагддаг. Гэхдээ нөгөө төгөр өөрийнхөө эрүүл мэнд болон яг хувь хүнийхээ амьдралын тал дээр бас ингэж хамаагүй тэрийг гаргуунд гаргаж болох уу гэж харагдчихж байгаа. Тэгэхээр Three of Wands одоо шаарч байгаа юм байна. Тэгэхээр Three of Wands шаарч байгаа. Ерөнхийдөө бол зарим материал орныхаа маань яг ингээл ажиллаа шаргуу хөдөлмөрлөөл ингээл хийгээл ахад чинь яг хүсэж байгаа тэр одоо destination буюу юу гэх юм те хүсэж байгаа тэр яг юун дээр очиж чадахгүй байгаа юм шиг мэдрэмж. Ингээд дэше өөдө мацаалан уулын оройн харагдахгүй байгаа. Тийм учраас айгаа бууж өгөх магадaltaй байдаг. Тэгэхээр яг нуу энэ мэдрэмж маань төр төр явах учраас та өргөжлүүлэл бууж өгөхөөр хичээгээл агараа гэж харагдчихж байгаа шүү дээ. За ингээд Three of Wands дээр ишвэл тодорхойллаа хөдөр авъя. Гурвын мод доошоо гарч байгаа нь тэрийг тодорхойлж байгаа. Poverty, Great Fortune, High Honor. Тэгэхээр яг нөө одоо зарим материал орныхаа маань санхүүгийн байдал дээр ч юм уу яг хүсэж байгаа тийм эд баялагийн чинэлэг төр юм дээр жоохон хүрээгүй байж магадгүй. Яг тэр poverty буюу нөгөө нэг ядуу гэсэн утгатай хүзэр. Гэтэ энэ заавал санхүүгийн тал дээр биш, тухайн хүний сэтгэлгээний хувьд ч бас тэгжэж магадгүй. Тэгэхээр зарим материал орныхаа маань өөрийгөө жоохон чадварлаг биш ч юм уу те энэ яг хизээ өөрийнхөө хүсэн үр дүндээ хүрэх юм бэ гэдэг ингээд өрөөсөө асуугаад байгаа нь тэр нь өөрөө жоохон ядуу сэтгэлтэй болоод байж магадгүй. Тийм учраас яг нөө хизээ гэхгийн оронд хизээ гэдэг чинь яг үндэ ингээд одоо та амжихгүй илүү ирээдүйд руугаа харж амьдрал ирээдүйдээ санаа зовоод ингээд жоохон төвчээргүй байгаагийн шинж шүү дээ. Тийм учраас хизээ гэхийн оронд зүгээр л яг одоо байгаа мэдрэмжтэй талархал өнөөдөр одоо олж ирсэн орлого ч юм уу тий олж байгаа олдж байгаа хоол бүх юм нэг их сайхан талархаад тэгээд ирээдүйд бүх юм нь хангалуун байна гэхдээ итгэх цагт ингээд айгу тийм great fortune буюу маш их аз жавшаан орж ирж байгаа байхгүй нэг гэсэн дээ ядуу сэтгэлгээс өөрийгөө салгах цагт өөрийн чинь одоо өөрийнхөө үзэх үзэл болон амьдралаа харах үнцэг ертөнцийг харах үзэл энтэр ингээд тэр чигээр нь оронгоор нь эргүүлж өөрчлөх нь л да. Тэм ч учраас миний бодлоор тэр tower буюу цанхаг гэдэг хүзэр гарч ирсэн. Яг тийм аянга цахилгаан тагч байгаа юм шиг тухайн хүний үзэл бодлыг оо ертөнцийг харах үнсхийг нүдийг ингэж онгойлгож нээгдэж улам илүү том
хүнхэн болгоны дотор ертөнцийн нуугтаж байдаг гэдэг. Ертөнцийн ингэж улам тэлэх тийм үйл ажиллагаа явуулж байгаа учраас таны дотоод ертөнцийг илүү чинэлэг байгаасаа гэдэг үндснээс тэр tower буюу цамхаг гэдэг үйл явдал болж байгаа байхгүй юу? Тийм учраас 10 сард та илүү амьдралаа баялаг өнцгөөс харж илүү чинэлэг мэдрэмжтэй өөрийгөө илүү ойртуулж тэгээд тэр тусмаа одоо high honor буюу одоо юу гэдэг нь нэр төр ч юм уу те өөрөө өөрийгөө үнэлэх мэдрэмж бусадтай өөрийгөө харьцуулахаас харьцуулахын оронд өөрийгөө харин өөрийнхөө өнгөрсөнтэй харьцуулж тэрнээсээ үед өөрийнхөө үнцнийг үнэлээд одоо өөрийгөө ямар гоц гойд онцгой хүн бэ дахин тавтагдашгүй вэ тэгэхээр дахин тавтагдашгүй учраас ямар үнцэнтэй вэ гэдгээ мэдрэх тийм мэдрэмж гарч ирж байгаа байхгүй юу 10 сард за тэгээд юм болохоор four of swords дэш харж байгаа юм. Тэгэхээр яг нөө ерөөдөө four of дөрвийн сэлэм гэдэг үгээр маань дээш харж байгаа нь бусдын тохиолдолд rest recuperation буюу ингэж амарч ажиллаа тайлаад одоо meditate хийдэг юм уу те янз бүрийн бясалгал энэ төр ингэж ерөөхдөө ингэ хэсэгэн хугацааны тэм дүлгөөн саруулхан байгаа тийм явцыг билэгддэг. Тэгэхээр доош гарч байгаа суучаас зарим загсны ордных загсгэний sorry үнэхээр уучлаарай. Зарим материйн ордныхан маань өөрсдөө айгүй их ачаалльтай ажиллаулаад байгаа гэж магадгүй. Хамаг ямиг л одоо ажлынхаа шилхэн маань ажил дээр ярьж байгаа юм бол хамаг ямиг нуруун дээр үүрхий хичээ гэдэг ч юм уу тий. Хүн болгоны итгэл найдварыг алдахгүй тул тэгээд дээрээс нь амьдралаа мэдээж зөв чиглэл рүү одоо чиглүүлэхин тулд шаргау хөдөлмөрлөх нь чухал л да. Гэхдээ яг нэг бас дээрээс нь ямиг баланстай байр сурна гэдэг нь алтан одоо арга зам гэх юм уу? It's a golden method of survival. Боё одоо юу гэдэг нь те ямиг ер нь баланстай бай. Хити хамаагүй их ажиллах биш те. За тэгээд дээрээс нь зарим өөрнийг утгад нь юу вэ гэхэлэр ямар нэгэн зүйлийн талаар ингэж маш урт хугацаагаар ингэ бодох гэж бодохтай overthinking буюу ингэж бодоол ерөөсөө ингэ action авахгүй одоо жишээлх юм бол та амьдрал дээр яг одоо ингэ шийдвэр гаргах мөч байл та тэгэхэд шийдвэр гаргах мөчдөр яг үүндээ тэр хурдхан шиг шийдвэр гаргах юм бол ингэ үйл явдал нараас нь дагаад одоо хурдан ахиж дэвшилттэй болох гээд байх байтал нөгөө энэ хүзэр гарч ирснээр айгу урт удаан бодох явц гарч ирж байгаа хгүй тэгээд хугацаа алдаж бодсноороо тэр мөчийг алдчихин гэсэн үг. Тэгэхээр яг зарим материйн ордныхон да хандаж ялхэд зарим тохиолдолд бодохгүйгээр яг тэр алтан боломжийг атгах авахуд ер нь бол илүү ашигтай байдаг. А мэдээж зарим тохиолдолд эрэг та болон сөрөг талаг эрсэлттэй болон ашигтай талыг мэдээж хооронд нь харьцуулах нь зүйтэй ч гэсэн зарим тохиолдолд бас дахиад нөгөө алтан дунд чий барих те заримдаа бодно заримдаа action буюу гэж атгах заах. Тэрийг бас ингээд дунд нь хослуулах юм бол жинхэнэ perfection буюу төгс хослол, төгс амьдралыг бүтээнэ гэж харагдаж байна. За тэгээд King of Swords гарч ирлээ. Энэ болохоор сэлмний хаан гэсэн утгатай. Ерөн сэлмний хаан гэдэг энерги бол айгүй тийм ухаалаг хүн байгаа. Айгүй логик ухаан, analytical буюу анал өөрийнхөө сэхэн бодох чадварыг айгүй хөгжүүлсэн. Тэгээд юм айгүй олон талаас нь харц усан учраас тэгээд юу нэлээд сонголт хийхдээ айгүй нухацтай ханддаг цэнхэр тэр арталт байгаа тэнгэр нь айгүй цэлмэг байгаа нь юу гэсэн утгатай гэхээр ер нь айгүй юмыг айгүй нухацтай хардаг учраас сонголт хийхдээ ч гэсэн тэр нь айгүй төгс сонголт зөв сонголт хийх нь илүү магадaltaй байдаг. Тэгээд энэ хүн болохоор энэ хүний дотоод ертөнцийг нь ямар ч тийм одоо үйл маань байхгүй нэгсэнд уур хилэндээ автдаггүй, эмошндээ автдаггүйгээр яг бодит байдал дээр л тулгуурлаж зөв сонгоо бас сонсож, сонголтоо хийх магадaltaй байна. За тэгээд дээрэс нь буцаад нөгөө нэг 9 of pentacles буюу 9-ийн pentacles одоо зоос гэдэг хөдрөн дээр очиход энэ мань болохоор шором хаадтай хүний билэгддэг. Тэгэхээр яг нөө материйн орд ч өөрөө шором хаад учраас энэ бас материйн ордныхны маань өөртэйг маань билэгдчихэж магадгүй юм байна. А эсвэл таны амьдралд бас нэг юм эмгэгтэй хүн байж магадгүй таныг айгүй тийм хайрлж инэрдэг ингээд зовжсэн цагт ингээд зүдэрчсэн ядарчсэн цагт ингээд за миний хүү гэдэг миний найз гэдэг ч юм уу да ингээд яаж ийн юу болж ийн би яаж туслах уу гэдэг ингээд айгүй тийм хайрласан энерги харагдчихагаа.
А нөгөө тэгээр Сэлэмний хаан гэдэг хүн маань ямар хүн бэ гэхлээр агаар махбодтай Gemini, Libra болон Aquarius буюу ихэр жинлүүр болон хумхын орчны хүнийг бас бэлэгддэг. Тэгэхээр зарим материйн орчныхны маань нөгөө төрөлтийн гаригууд нь энэ агаар махбод дээр байрласан байх магадлалтай. Тэгэхээр агаар махбод дээр байрлахаар тухайн хүнийг юу болгодог тоо? Айгуу тийм analytical me төрөний хэлсэнчлээ. Ямиг айгуу бодоод сэтгэлдэг маш олон талын зүйлээр ингэж сонирхож мэдхийг хүсдэг. За тэгээд зарим нөгөө нэг үедээ ингэж номноос уншиж юм мэдхээс илүүтэйгээр амьдралын туршлагаасаа үүдээд өөрийн туршлагаасаа үүдээд илүү өөрийнхөө нөгөө knowledge буюу мэдлэгийг арвижуулахыг эрхэмлдэг тийм хүнийг бас хэлдэг байгаа за. Тэгэхээр яг уу ерөнхийдөө би 10 дугаар сард материйн орчны хөнийг харахтаа нэгдүгээр санхүү дээр бол айгу чинэлэг харагдчихж байна тий. Тэгээд дээрээсээ өөрийгөө жоохон ингэ ядрагаад илүү их ажиллах гад байхаа жоохон зөксөөчих юм бол нэг өсөндөө тэр алтан дундаж гэдэг зүйлийг амьдралынхаа чухал салбарууд болгон дээр тийм эсвэл эрүүл мэнд дээр ч юм уу тий ажил дээр ч юм уу гих зэрэг зүйлүүд дээр тэр алтан дундаж гэдэг механизмыг ана одоо юу тийм хэрэгслийг барьцсан бол айгүй тийм мастер болох гэдэг аахгүй хаан гэдэг энергитэй хол илүү холбогдох ч юм уу тий. За тэгээд ерөнхийдөө бол ийш тийшээ яваад social event-уудаар яваад найзуудтайгаа цагийг өнгөрөөдөг ч юм уу олон түмний дунд орж жоохон баяр баясгалантай байх мэдрэмж харагдчихээн 10 дугаар сард 3-ын тагш гарч ирсэн. Тэгэхээр энэ зургийн дээр харагдаж байгаа шиг энэ 3 эмэгтэй ингээд хундгаа өргөөд нэг тийм баяртай хөөртэй энэ хүмүүс эмэгтэйчүүдийн хажууд ингээд жимс ногоо ургаад айгүй дэлгэрч байгаа юм уу ч нэг гэсэндээ айгүй баяр баясгалантай инх тунх тайван бүх юм сэтгэл хангалуун за тэгээд дээрэс нь ямар санаа зовх зүйлгүй байна гэдэг угаасаа амьдрал дээрх деважин юм шиг санагдчихж байгаа. Тэгэхээр энэхээр энэ болохоор айгүй гоё энергилтэй. Тэгэхээр зарим батрын орчныхаа маань зарим нөгөө нэг celebration боёо тийм баярт үйл явдлууд хурим найр энэ төр дээр бас оролцож магадгүй маань эсвэл зарим материйн орчныхаа маань ч гэсэн хурмаач хийж яж бас магадгүй. Тэгэхээр энэ талаар өвшөө хэлээ тодорхойд үлээ. Энэ яг материйн орчныхаа дай маань холбоотой болов эсвэл материйн орчныхаа маань ордныхныхны маань ордны хүрээнд юм хүмүүс ингэ celebration ингэ янз бүрийн баярт үйл явдал хийгээд байгаа юм болоо тэр талаар илүү мэдээлэл өгч туслаач. Mature woman гинэ би даасан эмэгтэй гэж харагдчихэ. Мэдээл авчирч байгаа охиныг үүдтэй маш их баярлаа. Married гэж гарч ирж. House. Юу энэ тань зарим нэг материйн орчныхантай холбоотой гэж харсан. Тэгэхээр зарим материйн орчныхан мань шүү дээ. 10 сард ин гэрэлтэж магадгүй marriage гэдэг хөөс гарч ирсэн. Тэгээд house гэж гарч ирсэн. Байшин гэж гарч ирсэн учраас нэг гэж хамт амьдарчих юм болов уу? Эсвэл ингээм хамттай байшин уулдаж авах хүсэх юм болов уу? Ямар ч байсан өрх туцгаарлаж гарах хүсэл хэрмэлцэл харагдчихээн. Тэгээд mature woman гэж гарч иж байгаа учраас айгүй тийм бие даасан. Томоотсон эмэгтэй буюу хариуцлагаас зүгтдэггүй. Амьдрал дээр ямар ч одоо зүйл болж исэн гэсэн тэрнээс айдаггүй. Даун туулын гэдэгт итгэдэг тийм ихтгэлтэй бүсгүй харагдаж байна. Тэгэхээр хэрвээ тамны одоо юм төлгийг сонсоод яг 10 сард хэрвээ таны гэрлэлт одоо яг аль хэдийн 10 сард томлогдсон бол баяр хүргэе. Хайртай хүнтэйгээ урт удаан жаргаасай гэж хүсье. А хэрвээ та зарим нэг материалын хамаа гэрлэхгүй энэ төр байж байгаа бол зүгээр тийм яг танд тийм ашигтай санхүүгийн түнш ч юм уу бизнесийн түнш ч юм уу эсвэл таныг одоо ажиллаж байгаа албан байгууллага энэ төртэй та хоёрын хоорондын харилцаа илүү сайжирч бат бөх болохыг бас билэгдэж магадгүй гэрлэлт гэдэг карт гарч ирснээр тийм ч учраас тэрнээсээ үүдэд би биенийхээ амжилтны төлөө гэдээ ингээ хундаг өргөд бас ингээ баярлчиж магадгүй. Тэгээ энийгээ дарваагаад гэж хараад энийгээ дагаад 10-ын мод гэдэг хүзэр гарч ирсэн байгаа. Тэгэхээр 10-ын мод гэдэг хүзэр гарч ирэхэд ерөнхийдөө айгүй тийм ачаалльтай байгаа мэдрэмж, ачаалльтай, ядарсан, тэгээд жоохон pressure тэгээд ингээд нуруунд дээр нь айгүй хариуцлага үүрүүлж байгаа юм шиг санагдчихж байгаа. Тэгээд дээрэс нь өөрийнхөө
одоо дааж чадхаас илүү их юм ингээд үүрээд явж байгаа юм шиг санагддаг. Их юм ингээд их юм санаа зовдөг юм уу тий. Тэгэхээр нэгдүгээр шүү дээ. Энэ маань болохоор хоёр талтай л да. 10 гэдэг тоо гарч ирснээрээ 10 гэдэг чинь тарай хүзэр хамгийн сүүлийн тоо байдаг учраас энэ хамгийн ачаалтай байгаа цагчнууд ингээд дуусчихна. Бүх зүйл арай гайгүй илүү одоо ачаалтай биш болно гэсэн утгатай. А нөгөөтэйгөр та бас өөрийнхөө хүчин чадлыг ямар мундаг юм бэ гэдэгт өөрөөрөө бас бахархан зүйтэй. Хүн болгон иймиг ачааг бас тэгээд яваад их чадвартай ч юм уу те. Тэгэхээр материал орсно гэдэг чинь өөрөө ямар хүчтэй амьтад билээ. Тэрнийг бас харуулж чадмаагүй. Хүчин чадал дотоод энергийн сүнсний энергийн одоо чадал те. Маш их байна гэж харагдчихээн. Гол судсан гол одоо судал энерги. Тэгэхээр хүм болгонд яг бид нэр ингээд хоол энэ төр идээд амарч унтаад энерги ингээд солигдох гэсэн. Бидрийн бүр сүнсний тэр гол яг тийм тун голын энерги баг гэж бас байдаг. Тун голын тийм энергийн их үүсвэр гэж байдаг. Тэр энергийн их үүсвэрээсээ хамаарат хүм болгоны өөр өөрийнхөө нуруунд дэр үүрх ачаанууд нь бас харилцан адилгүй байгаа штэ. Тэгэхээр ийм их ачааг үүрж явж байгаа хүн ямар их тун голын энергитэй байгаа юм билээ те. Тэр бол гайхамшигтай. Тийм учраас нэгдүгээр нь өөрөө бахарх хэрэгтэй. Хоёрдугаар нь өөртөө талрах хэрэгтэй. А гуравдугаар нь энэ бүхний төгсгөл нь баг ирж байгаа учраас жоохон л хичээчих, жоохон л одоо юм те. Жоохон л урагшаа явчих, жоохон л хідэн итгэн алхам л хийчих. Тэгэл ингээ таны хүсэж байгаа тэр илбэг дилбэг энерги харагдчих байгаа гэж байгаа байхгүй юу? За тэгээд 10 сард ерөнхийдөө материал орчны хүнд мань хандаж хэлэхэд гинтийн зүйл ирж байгаа учраас битгий айгаарэ, бие болон сэтгэлээ, оюун бодлоо бэлдээрэй гэж та бүхэндээ хүсье. За тэгээд цэлмэг тэнгэр шиг тийм сайхан цэнгэг одоо юу тийм тунгалаг тийм бодол сэтгэлгээтэй болж ингэж харагдчихэ. За тэгээд баяр баясгалан инээд хөөр ажаал тайлах тий энэ төр энергиуд бас харагдчихэна. За тэгээд чулуугаараа бүгдээрээ 10 сард тэгэхний ханд маань хандаж ямар төлөвлөгөө вэ? X гэдэг дүрстэн цаа. За энэ талаар харъя. За хэрэв өнөөдөр онсон төлөгнөөс мань асуух асуултынхан бол доор коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Аргын чулуу X гэдэг дүрстэй байсан. Энэ бас харам бас нөгөө нэг 10 гэдэг ромб тоотой адил гарагдчихад тэгэхээр бас л нөгөө тэр 10-ийн мод гэдэг хөдөлтөй ажиллах нэгсэн тоо төгсгөл нь ирж байгаа маа гэсэн утгатай. Одоо юу гэдэг таны харт арсан зүуд мэд зарим хүмүүс маань тийм амьдрал амьдчихсэн бол тэрний ч бас төгсгөл нь ирж байгаа гэж энэ сайн сайхан ирээдүг үлээж байгаа гэсэн утгатай. За энэ дүрстэй ажиллах магад. За би энэ таныг та бүхэнд уншиж өгье. Тэр энэ чулууны гол утга санаа нь болохоор joy буюу joy инээд баясал хөгжөөн цэнгэлтэй байдал гэсэн утгатай. Тэгээд giving and receiving буюу өгөх авах гэмэлтэй. Тэгэхээр энэ чулуу маань gift буюу бас бэлэг гэсэн утгатай байна. Тэгэхээр хэрвээ зарим материал орчныхан маань яг одоо тийм хайр дурлалын харилцаа энэ төр холбогдож байгаа бол энэ маань ад жагсаалыг бэлэгдчихэнгэ гэж байна. Тэгээд энэ тэмдэг маань юу гэсэн утгатай вэ гэхэлэр та хоёр бие биендээ өмнөн ч байна. Тэгээд урт хугацааны доктортой байдал дээр ингээ бие биенийгээ гэсэн сэтгэл чинь хувирахгүй. Тэгээд бие биендээ бэлэг болгож одоо хормын ч юм уу тий нөгөө сүү тавих гэдэгтэй. Тэгэхээр хуримнаас өмнөх бас сүү тавилтын бэлэг энэ төр бүгч мөгч эднэр өгч магтдаггүй мэн.
Тэгээд дээрэсээ энэ lovely room буюу энэ одоо хөөртөм чулуу маань бас дээрэсээ юу шинэ baby шинэ хүүхэд бас бэлэгддэй маань. А зарим career дээр нь болохоор зарим материалтныхан дээр bonus extra payment буюу одоо hard work тэр нэг маш их шаргуу ажиллаж байгаа өөрийнхөө маш их ачаалттай байлгаж байгаа тэр материалтныхан маань ажил дээр нь ч бас илүү их bonus money буюу шинэ одоо илүү их мөнгө цалин нэмэгдэж магадгүй. Заримдаа нөгөө нэг ингэдэж таа чи ингээд шаргуу ажилласан байна. За шаргуу ажилласны чинь үр дүнд ингээд чам энэ одоо жишээлх юм бол 5 сая төгрөг өгөө гэдэг ч юм уу те. За 300 сая төгрөг өгөө гэдэг ч юм уу те. Ингээд нэг тийм шин нэг extra money орж ирдэг байхгүй юу? Хэрвээ зарим материалтныхан маань ингээд тийм карьерийн харилцаан дээр шинэ партнертай ингээд холбогдож бизнесийн энэ төр хийхийг хүсэж байгаа бол энэ тэр нь болохоор амжилттай байна гэж байна. Тийм учраас ингээд маш олон сайхан зүйлүүд ингээд таны зүг ертөнц рүү ингээд 10 сар шидэж байгаа учраас тэрийг ингээд авахта айгүй тийм талархууштай одоо баярлууштай айгүй их таашаал авсан мэдрэмжүүдийг та буцаагаад ертөнц рүү хариуд нь явуулаарэ гэж захи. Тэгэхээр эрүүл мэндийн хувьд болохоор энэ чулууны юу гэж яаг гэхээр ерөнхийдөө л баг тийм муу санаа зовоод байгаа юм байхгүй ээ. Зүгээр гэр бүл дээр чинь шинэ хүн ирж ээж магадгүй гэсэн утгатай байна. Айгүй тийм мад жаргал, happiness, таашаалтай мэдрэмжийг харуулж байна. За тэгээд үдэж байгаа материалын орныхан дээр амжилт хүсье. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Намайг дэмжиж байгаа та бүхэндээ маш их гялалаа.